Дэлхийн 2 дугаар дайны тухай бас нэгэн кино ярив. Бичлэг эхлэхийн өмнө сануулгад сувг бичлгүүд маань таалагдсан бол лайк, сабскрайб битгий мартаарай. За ингээд кинонд оръё. Зөвлөлтийн дэслэгч фронтын шугамыг яндан дурангаар дуранд нь тэднийг хардаа бүр чөлөөтэй тоохчгүй алхацгааж байна шүү гэтэл гинт нэг сум шунганы гэрэн яндан дуранг нь хагаав. Дэслэгч хаанаас бууцныг нь харсан уу гэд хажууд байсан зэрэг харсан хэмээн хурамч төрч байлаа. Хүнч чадахгүй юм дэслэгчийг асууд байлдаж баталгаагүй байна гэх дэслэгч. За бол байршлаа илчлэгийн нэмэргэв. Тэгснэ эд биднийг үнэн илгэлж байна. Бид хариуг нь барьж чадахгүй гэдэг бүр мэдчихэж хэд байлдагч. Тэр зүг пулеметр шүршчихвэл яасан бэ гэх дэслэгч тэр дэмий пулеметрч тэдний хувьд зөөлөн боорцог. Снайпер байсан ч болоос ихт байлдагч. Би байна штэ гэх дэслэгч. Чи онл үтсэн ч гэсэн снайпер болоогүй л байна. За яахав удахгүй нэмэлт хүчээр нь тэгэхэд мэрэгэн бууч дээрээсээ блэ гэв. Энэ үед нэмэлт хүч ачаан машинаар фронт руу ирж байлаа. Тэр дунд Якутаас ирсэн чээрэн хэмээх залуу явж байв. Замд хуучин машин унтрахад дуулын цаана бөмбөг дэлбэрч чимээ сонсогдов. Фронтод ойртож байгаа бололтой. Тэгтэл дээр онгоц гарч ирсэн дайсны мессер байлаа. Нуугт газаргүй машиныг тухтайхан шүршин нэлээд хэдэн цэргийг алав. Буудж өнгөрчөө дахин буутахаар дараагийн дөргөхийн эргэх хоорон цэргүүд машинаас буухад Якут цэрэг буутах дайсны онгоц дахин дайрсангүй алах болов. Дэслэгч даргадаа 3 хоногийн өмнө би тагнуулчд явуулаад алдсан. Одоо тагнуулд явуулах чүнгүй боллоо. Нэмэлт хүч дахиад 2 сар ирэхгүй гэсэн. Германы снайперууд биднийг толгойн дэлгэхгүй байна. Снайперуудаас маань одоо ганцхан хүн үлдсэн хэмээн илтгэв. Дарга нь манай энэ хүн дайсны онгоц унсан байна. Тэрийг шалга төвөөс хилээд байх надад явуулах хүнч байхгүй байх гэж. Би одоо төвд юу гэж хэлхийн шинээр мэрэгэн буучаал хэмээн тушаав. Тэгтэл нэмэлт хүч авчирхаж явсан цэргийн гаднаас орж илтгэхийг зөвшөөрнө. Нэмэлт хүч ирсэн. Гэхдээ дөрвөн цэрэг манай цуваа мессерийн дайралтанд өртсөн хэмээн хувирг үдэгнөгөв. Чээрэн ирээд бусад цэргийн ам токоп бухч байснаа нутгийнхаа дууг сонсон холбооны байрлал орон нутгийн холбоочин залуутай танилцаад байж байтал ахлагч түүнийг дуудав. Дэслэгчтэй танилцуулаад дэслэгч чи дайсны онгоц руу буудсан яагаад хэлээгүй юм бэ гэж чээрэн. Яахав дайсан бид рүү буутахаар зүгээр онилолгүй хариу буутсан юм гэв. Онилоогүй гинэ хэмээн дэслэгч лавлснаа хэвтэд тэр хоёр байг буудахад чээрэн яг хаана онох ёстой юм бэ? Хэрвээ байсан бол би нүдрүү нь онилох байсан арсыг нь гэмтээхгүй тулд. Харин фашисттэй арс хэрэггүй юм байгаа бицтэй тэгснэ байны цохон дундуур буудав. Дараа нь зүрхэнд нь буудлаа. Яг хэлсэндээ л онж байв. Тэгэхэд дэслэгч. Чиний онилгүй бууцсан төмөр шувуу унсан байна. Эндээс 2 км зайд. Чи ингэхэд мэрэгэн бууч болохыг хүсэж байна уу гэчээр би бэлэн гэв. Ингээд чээрэн окопт очиод байж байтал дайсны их бууны дайралт эхэлснээр дараа нь бууж өгцгөө бид та нарын бүх хэрэгцээг хангана 5 тухтай орчноор хангана гэсэн ухаал сурталчлага цацснаа дараа нь герман хөгжим тавив. Тэгтэл чээрэнтэй ирсэн нүднэлтэй залуу цээжинд авчтан босоод нэмцүүдийн зүг хашгиран алхахад пулеметчин түүн рүү шүрстэл дэслэгч чээрнийг дуудав. Дэслэгч тэр пулеметийг харж байна уу? Түүнийг буугаад зинлэх 7-8 секундын дотор нь буудах хэрэгтэй. Пулеметчнаа снайпер нь хамгаалж байгаа гэснээр нөгөө снайперха бүгд чээрэнд өгүүлв. Чээрэн яндан дурангаар багцаа авахар харах зурал дайсны снайпер түүн рүү буудав. Чээрэн снайперын винтоо аван дайсан буугаад зинлэх хооронд дүндийн амьсгаагаа дүгжснэ. Пулеметчин 2 туслахтаа буудаж унагсны дараа бусад зэрэг чээрнийг бишрэн харцгаав. Германы даргын үед манай пулеметчд мэрэгэн боочны суманд алагдлаа. Бид давуу юм шиг байдал зүгээр хуурмаг үзэгт байж магадгүй байна. 1942 онд манайхан дайсныг сул гэж итгэн давчснаасаа болж яаж ялагдчих байлаа. Бид одоо тийм алдаа гаргаж болохгүй. Нэмэлт хүч иртэл тэднийг сулруул гэсэн даалгавар өгөв. Германы мэрэгэн бууч шүүлцэмийг хахлагчийнхаа дор баг болон ажиллаж байлаа. Манай дэслэгч Гурянов чирэг хоёр дараагийн даалгавар өгөн чирэн чин буу өгөв. Эхний ээлжин дайсны их бууны гал чиглүүлэгчийг устгах энэ авдал байх шиг байгаа юм. Та хоёр минта талбайг яг энэ замаар нэвтрэн дайсны хажуу талд гар тэгээд өглөө манайхан гал нэхэд тэр дуучмыг ашиглан дайсны гал чиглүүлэгчийг устгаад буцаж иргэв. Тэгтэл тагнуулын нэмэлт хүчээр нь дэслэгчид танкын нэмэлт хүч наашаа ирүүлэх боломжгүй байна. Нөгөө унсан мессер хэдхэн минутын бензинтэй байсан байна. Энэ юу гэсэн үг вэ гэвэл нэмцүүд энэ хавьд хүчээ татан төвлөрүүлж байгаа бололтой гэв. Дайсны снайперуудын үед манай пулеметчныг буутах гэснээ илүү үнэтэй байгаар чиртэл хүлээгээд болов. Шүн чир нөгөө залуугийн богцоо бэлтгэн замд гарав. Дайсан үе дохионы пуужин харван орчныг гэрэлтүүлэн харж байлаа. Нэмцийн снайпер шуул залгцсан пулеметчныхоо дуулгыг харж байснаа. Тэнд зөвлөлтийн 2 снайпер байсан байх. Гэхдээ айгүй бол нэгч байсан байж магадгүй. Оросуудад уг мэрэгчлийн снайпер байхгүй л дээ. Гэхдээ авиаслык хүмүүс байхыг үгүйсэхгүй юм даргатай ярив.
Чирэн Гурьяновын хамт заасан байршилт ирэн дайсны чиглүүлэгчийг овоо хараандаа авснаа Иваныч буудаж эхлэхээр чи түүнийг буудаарай гэв. Тэгж байтал Иваныч пулемето гарган дайсны зүг шүрсэж эхлэв. Нэмцэн ажиглагч Окопноос өндөгтөн Гурьянов чичирч байгаад буутсан ч онсонгүй алдав. Тэгтэл нэмц снайпер буундуу гарсан зүг олж байснаа Чирний тавьсан лаацны тагийг бууны дуран байна гэж андууран буудтал Чирн яг хажуухнаас нь түүнийг буутаж унгав. Тэгтэл нөгөө Гурьяновын устгаж чадаагүй чиглүүлэгч хажуугаас нь гарч ирэн зууралтад ноцолдож байснаа нам цохив. Шөнө Гурьянов төрүүлж Окопонд буцаж ирэн Чирнийг асуудал Чирн ирээгүй байлаа. Тэгтэл утсанчгүй араас нь Чирн амьд хэл олцолчихсон орчров. Авчирсан цэргийг байцаан ямар зэвсэг техниктийг нь болон хэдэн снайпертайг нь асуухад шүүлцэн их мундаг снайпер өнгөрсөн сард ирсэн гэв. Цэргүүд хоолнд ороход тогооч самбар дээр гой хоолны нэр бичин "За ямар хоол идэх вэ" гэж хошигнон асуухч цэргүүдийн хоолны савд нөгөө л бантангаа хийж өгч байлаа. Дараа нь Чирэн Гурьяновт яаж буутахыг заав. Эхлээд айхаа бол анчин айж байгаа эсгийг чон ямагт мэдэрдэг юм. Тэр чиний бай болохоос биш чи байна биш гэдгийг сана. Бага сайн онол. Тэгэд юундч бүү харамс. Өөр юу ч бүү бод. Одоо амьсгалаа гаргаад буудаг заварчлаад Гурьянов яг байндаа онов. Дараа нь улс төрийн удирдагчтай уулзснаа хэрэгтэй зүйл байгаа эсгийг нь асууж Чирэн тойл авав. Энэ үед тэдний ротын дарга төвд ирэн дайсан манай чиглэлээр хүчээ зузаатж байгаа мэдээлэл бид авсан нэмэлт хүч өгнө. Ядаж 2-3 танк өгөөч гэсэн хүсэл тавьж штабын дарга. Наа чин дайсан өрнөлтөж байгаа гэх мэдээлэл хангалтгүй байна. Нэмж мэдээлэл ол гэсэн даалгавар өгөв. Ингээд дислэгч Чирэн тагнуулын бүлэгтээ цуг явах даалгавар өгөхөд тагнуулч дайсны ард талд мэддэхгүй гарт мэдээлэл цуглуулахаар хөдлөв. Шөнийн харанхуд мөлгсөөр дайсны өргөс торыг хайчлан тастаад торонд зүүсэн лаацыг хөндлөгүй нөгөө талд гарснаа дайсны Окопонд нэвтэрцгээв. Маргааш өглөөнд дайснууд арт талын гүүрээ шинжилсэнийг харав. Тагнуулчд гол гатлан цаа талд гарах гэж байтал дайсан галны нэг хүн шархтав. Энд дайсны мэрэгэн бууч Шүүлц отж байджээ. Тэгснээр Шүүлц манаа нэг залуу буудан алхад бүлгээ ахлагч "Чирэн дайсан зүүн талд байна" нэмээ ашгартал Шүүлц түүнийг буудан алав. Тэгэгтэн Чирэн толь барин ойр хавийг дурандтал Шүүлц толийг нь хаг буутахад Чирэн Шүүлцийн бууны дуранд тест буутав. Буун дуунаар дайснууд ийшээ буутахад Чирэн гүйж байгаад бөмбөгтөлтийн долгион шидэгдэн ухаан алдав. Тэр хооронд шаргацсан зэрэг дайсныг төрөлдүүлж би зөвлөлтөө снайпер гэсэн ойлголт өгөхийн тулд Чирний бууг хав мөлхөж байснаа дайснууд өөрөг нь барихаар ирэхэд гранат хэлбэлэн өргөө хөнөв. Чирнийг ухаан ороход хоёр нэмц түүнийг хөлнөөс чирээд явж байлаа. Орой дайснууд Чирнийг штабтай авчирсан байцаагаад Чирэн цагаа асуухад нэмц орондоо цагийг нь буцааж өгөв. Тэгснээр юу идэх вэ гэж асууснаа эхлээд энэ текстийг уншиж өгөх Чирэн "Би уншиж чаддгүй" гэхэд офицер "Тэгвэл зүгээр зөвлөлтөд амьдрах хэцүү" гэж яргиж микрофон өгөхтөн Чирэн "Нөхдөө би нэмцүүд дээр зочилж ирээд байна. Надад их гоё хоолунд өгнө гэсэн. Би зөвлөлтийн тал байхдаа мах огт иддэггүй байсан. Харамч тогооч Бучковоос болоод та нар нэмцүүд дээр хурж ир. Тэгвэл та нарт ч бас их гоё хоолунд өгнө" гэснээр герман офицерт "Би Якут найздаа бас Германы талд орчих гэд хэлчихүүхэд" герман офицер зөвшөөрөв. Тэгэгтэн Чирэн Якутаар "Энд том гүүр байна. Би ганцаараа амьд үлдсэн" гэв. Офицер микийг нь булааж аван "Чи сая юу гिचх вэ" гэж Чирэн "Бууж өг" гэж хэлсэн юм хэмээн тайлбарлав. Нэмцүүд Чирэн гадаа нөхөн байранд хийж зоожилт хажууд нэг хүн өгсөн байлаа. Зөвлөлтийн тагнуулын ажилтан шөнө холбоочин Якут залуутай уулзсан Чирний хэлсүүгийг орчуулалтал Якут залуу "Том гүүр байна. Би ганцаараа үлдсэн" гэсэн үг хэмээн орчуулснаа өгсөн мэдээллийг нь төв рүү дамжуулав. Нэмцэн мэрэгэн бууч Шүүлц хурандатайгаа уулзав. Тэр өөрөө зүгээр дурн хагарах шилдэнд нь зүсгдсэн байлаа. Хурандаа "Орсын мэрэгэн бууч Иван одоо чамд асуудал учруулахаас өнгөрсөн" гэж Шүүлц. Тэр мэрэгэн бууч анчин бололтой байсан. Бас Ааздуу царайтай байсан гэд хурандаа гайхан "Аазаа" гэснээр нөгөө Орсыг аваад тэр хэмээн тушаав. Харуул орж ирэн Чирнийг дууд сэрээгээд гаргахтал өмсөн шинэл нь үүдний хадаас нь дөлгөгдөхөд Чирэн шинэлээ тентэн зүүж ороход хажууд тийш гүөхд нэмц харуул араас нь буудсан ч онсонгүй. Маргааш өглөө нохоо араас нь тавхиж Чирэн гол руу орж төөрөлдүүлв. Цааш явж байснаа моторын дуу сонсогдоход өндий харвал дайсны өчнөө танк онгоц тэр тэнд харагдаж байлаа. Тэгснэ дайсны онгоцны хайсан тесрээгүй бөмбөгийг чирж явж байгаад партизануудад баригдав. Чирэн ямар даалгавартай явснаа тайлбарлан "Та нарт радио холбоо байгаа юу" гэд партизанууд "Тийм байхаа. Энд бөгнөрч байгаагаа нуух гэдэл нэмцүүд биднийг ангуучлаад амарч сайн үзүүлэхгүй байж холбоо байгаа. Гэхдээ чиний яриг нэмцүүд бас сонсон шүү" гэв. Тэгтэн станц авчруулаад Чирэн Якутаар дуулахад роти радион дээр байсан Якут залуу долгион тааруулан хариу дуулав.
Ийхүү дуулж буу мэт байдлаар мэдээлэл дамжуулав. Партизанууд мэл гайхан тойрон харж байлаа. Хэдий дуулж байгаа юм шиг байсан ч чухал мэдээлэл дамжуулсан байв. Тэслэгчийг орчход холбооч Николай дайсны танкын рот ирсэн байна гэв. Немц офицер хурандаа бид одоо дайралт хийх хэрэгтэй, цаг алдаж болохгүй, сонин явдал сүүл үед их болж байна. Өнөөдөр бид партизанууд мэдээ дамжуулахыг хүлээж авлаа гэтэл холбооч нь Черний яриг дарагдаа сонсгоход немц хурандаа дайралт хийх тушаалаагүй. Энэ зур ротоос партизануудад гүүр дэлбэлэх зааварчилгаа өгчээ. Юугаар дэлбэлэх юм бэ гэхтэн Черн төрөөчийн олсон бөмбөг ашиглах санаагаа хэлв. Немц хурандаа шүүлцэд нөгөө Аз найз чи одоо ойд нуугдж байгаа түүнийг олж устгаж цагийг надад авчирч өгвөл би чамд чөлөө өгч шагнал тодорхойлъё гэв. Маргааш нь партизанууд гүүрний хажууд бөмбөг тавихаар явхдаа Чернд Винтовны хоёрхан сум өгөх зур немцүүд зөвлөлтийн фронтын хамгаалалт руу минометр буудаж байгаад явган цэргээ давшилтанд оруулснаа удалгүй харилцсан буудалцж эхлэв. Манайхан ээлж дараалан унж байлаа. Снайпер Гурьянов дайсны пулеметчин буудсан ч онсонгүй. Тэгтэл энэ үед дайсны танкууд гол гатлахаараа өртөн ирж байв. Партизанууд гүүрэнд бөмбөг тавиад толдтол немцийн снайпер шүүлцийн хавьд ирэв. Черн дурангуй Винтовоороо гүүрэнд орох бөмбөгийг буудаад ихний сумаараа онсонгүй. Буун дууг нь сонсон шүүлц буу дуугарсан зүг хараалж байснаа бууд нэг юм унгав. Гурьянов харин энэ үед мөлхөн урагшилж байснаа дайсны пулеметчдыг дараалан унгав. Шүүлц буутсан зүйлээ шалгахаар очтол тэр нь зүгээр нүмерэг байлаа. Занганд орсноо мэд хүдэн Черн түүнийг хажуухнаас нам унгахснаа түүний бууг аван гүүр дэлбэлэн дайсны танкуудыг гол гаргасангүй зогсов. Энэ үед ротынхны сөрөг дайралтын орон дайсны окопонд нэвтрэхэд зөвлөлтийн тагнуулч хэдийн төрүүлээд ирчихсэн дайсны орндоо голцолчихсон байлаа. Тэгж байгаа Черн хуучин ротынхонтой эргээд уулзж байгаагаар энэ кино төгснө.